За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд манай энэ нутагийн энэ 7 оногийн юу болов дугаар эхэлж байна. За бид юу болов дугаараараа төрөвчийн 7 оногт өнгөрсөн 7 оногт болсон крипто болон хөрөнгийн зах зээл дээр юу болж өнгөрсөн тоомыг танилцуулдаг билээ. За энэ удаагийнх маань дугаарыг ерөнхий ивент итгэгчээр Omi Jewelry буюу үндэсний үйлдвэрлэгч компани тав энэхүү дугаарыг ивент итгэж байна. За Omi Jewelry нь бол эрэгтэй жүз зориулсан бугууч гарын бугууч болон эмэгтэй жүзүүд зориулсан жинхэнэ байгалийн софтаар хийсэн үнэт дэлгэлийг зардаг дэлгүүр байгаа. За энэхүү дэлгүүр маань Shangri-La Mall-ын 2 давхар, за мөн 13 дугаар хороллын шинээр нэгдсэн Central Mall-ын 1 давхарт байрладаг байгаа. За хэрвээ манай Bitcoin манай сурлаад үзсэн та бүхэн хэрвээ тухайн байгууллага тухайн дэлгүүрээр үйлчлүүлэх бол хувьцаа цагийн мэн гэж хэлээд 15% хөнгөлөлт эдлэх боломжтойг та бүхэн маань мэдж байгаа баха. За ингээд энэ 7 оныхон юу болов цувралдаа орцгоё. За тэгвэл нэгдүгээрх мэдээ. За Goldman Sachs. За Goldman Sachs бол Америкийн investment bank буюу хөрөнгө оруулалтын томоохон банкуудын нэг. За энэхүү банк маань дотоод мэдээлэл, дотоод процессынхаа бас мэдээллийг алдлаа. За энэ дээр юу гэж байсан гэхээр ойрын хугацаанд Goldman Sachs-ийн удирдлагууд болон шинжээчид Ether болол Ether-ийн үйл ажиллагаа мөн ханшин биткойны ханшийг одоо ойрын хугацаанд давах боломжтой гэж үзэж байгаа талаараа мэдээлсэн дотоод мэдээлэл алдагдлаа. За энийг бас алдсан гэж үзэх үү эсвэл альбаар гаргасан гэдгүү гэдгийг бол бид сайн мэдэхгүй. За ийм үйл ажиллагаа, ийм үйлдэл бол бас боллоо. За тэгвэл хоёрдугаар мэдээ GameStop. За GameStop бидний мэддэг хөрөнгийн зах зээл дээр маш хот байдаг. Ханшин нэлээд өндөр өсөлттэй байдаг. Маа ханшин маш нэлээд уналт үзүүлдэг. Одоо short squeeze хийдэг. Одоо хувьцаануудын нэг байдаг. За тэгвэл энэхүү retailer буюу дэлгүүрийн одоо энэ компани маань өөрийн гэсэн NFT платформ үүсгэж байгаагаа зарлалаа. За энэхүү платформ бол NFT GameStop.com гэдэг сайт дээр байрлах бөгөөд хоошоштой одоо хэрэглэгчд болон тоглогчдод ямар их хэмжээний NFT платформыг үзүүлэхийг бид хүлээх үйлдэлээ. За ингээд 2 дугаар мэдээлэл маань ийм байна. За 3 дугаар одоо мэдээ. За 3 дугаар мэдээ нь юу болсон гэхээр Ray Dalio. За Ray Dalio гэдэг бол Watergate Associates гэдэг фонд буюу hedge fund-ыг үүсгэн байгуулагч. За бид монголчууд бол түүний одоо зохион бүтээс яасан гаргасан зарчим гэдэг буюу одоо хөрөнгийн зах зээл болон хүний одоо personal development буюу хөгжилтэй гаргахын талаар бичсэн зарчим гэдэг номоор нь түүнийг сайн мэддэгэ. За тэгвэл Ray Dalio маань саяхан CoinDesk гэдэг одоо платформын ярьслага өгөхдөө би биткойн эзэмшдэг гэдгийг бол ам алдлаа. За энэ ярьслага дундуураа бол би бол биткойн эзэмшдэг, надад тодорхой хэмжээний биткойн байдгаа гэдэг талаар хэллээ. За тэгэхээр энэ хүмүүс маань бас өмнө нь бол бас биткойныг бол нэлээд эсэргүүцдэг хүмүүсийн нэгт ортог байсан бол өөрөө биткойн эзэмшдэг надад байгаа гэдэг талаар бол хэллээ. За тэгэхээр бол биткойны талаар бол гадаадын том одоо hedge fund-уд болон хөрөнгө оруулагчид юу гэж боддог талаар бол ингээд бас тодорхой болж эхэлж байна. За тэгвэл дараагийн мэдээгээр Apple компани. За Apple компани бол биткойны талаар болон крипто валютын талаар бол өдийн хүртэл бол ямар нэгэн мэдээлэл хийгээгүй, ямар нэгэн үйл ажиллагаа хийгээгүй байсан бол энэ 7 оногт Apple компани 5-аас дээш одоо жилийн туршлагатай крипто валют болон одоо криптогийн талаар одоо биткойны талаар мэдлэгтэй бизнес девелопмент буюу бизнес хөгжүүлэх одоо хөгжүүлэлтийн менежерийг хайж гадлаар одоо зарлалаа. За тэгэхээр Apple компани цаашдаа биткойн болон крипто валютын талаар ямар бодолтой байгаа, юун төлөө яагаад ийм ажлын байрыг гаргаж хайж байгаа гэдэг нь бол бид бол харах үлдлээ. За ингээд дараа дараагийнхаа дугааруудаар энэ талаар бол дэлгэрэнгүй тайлбарлаад явна. За тэгвэл дараагийн мэдээгээр PayPal. За PayPal нь бол өмнө одоо төрөө жилээс эхлээд одоо PayPal өөрийнхөө Америкийн эзэмшигч дээрээ PayPal платформоор дамжуулаад биткойн болон крипто валютыг худалдаж авах боломжийг олгосон байдаг. За түрүүн PayPal аккаунттай буюу данс эзэмшигчд маань Америкийн хэрэглэгчд маань биткойныг PayPal-аар дамжуулж авч байсан. За тэгвэл
одоо PayPal маань PayPal платформ дээрээ зарлаг гаргах буюу PayPal-оор мөнгө явуулахтай адилхан Bitcoin-ыг бас гадагш нь гаргах төлөвчлөв явуулах боломжийг удахгүй нээнэ гэдгээ бол зарлалаа. За тэгэхээр Америкийн хэрэглэгчд хэрвээ PayPal-оор дамжуулан зөвхөн Bitcoin-ыг худалдаж аваад хадгалдаг байсан бол одоо бас хэрэглэж эхлэх боломжтой болж байна. За энэ маань бол Bitcoin болон бас crypto valuation хэрэглээнд бас нэлийн бол ахиз үзүүлнэ гэж харж байна. За тэгвэл Elon Musk, Michael Saylor. За энэ хоёр том гигантууд буюу том тоглогчдоо маань түрүүгийн 7 хоногт хамтраад Bitcoin олборлолтын зөвлөлд байгуулна гэдгээ зарлалаа. За энэ дээрээ ажиллаж байгаа. За энэхүү зөвлөл нь ямар талаар ажиллах юм бэ гэхээр байгаль орчин дээлтэй олборлолт, за Bitcoin-ы одоо цааш цаашдынх нь хөгжлийн талаар бол хамтран ажиллана гэдгийг бол зарлалаа. За тэгэхээр энэ маань бол бас нэг юм том таатай мэдээнүүдийн нэг байж тарлаа. За ингээд энэ 7 хоногт бол нэлээд олон мэдээлэлтэй хэдийгээр Bitcoin болон crypto valuation-ын ханш маань нэлээд уналттай байгаа ч гэсэн бас нэлээд эерэг мэдээлэлүүд бол гарч эхэлж байна. За ингээд энэ болон хувьцаа болон Bitcoin, Binance-ийн талаарх манай сургалтуудыг та бүхэн сонирхож байгаа бол манай хувьцаа зэгэмэн гэдэг вебсайтаар ороод эсвэл манай Facebook пэйжээр хандаад та бүхэн сургалтын талаарх мэдээллийг авах боломжтой. За ингээд анхаарал тавьсан хүндэт баярлалаа. Дараагийн 7 өдрийн дараагийн дугаар хүртэл баяртай.